Сайн байцгаана уу? Яг одоо энэ бичлэгийг үзэж байгаа хүмүүстээ энэ өдрийн мэндийг хүргэе. Миний би Сүндрия буюу та бүгдийн хэлж зааснаар Сүнэ гэж нэртэй байна. Түнэр харанхуйг зүхийн оронд ганц ч болтгоолаа хасаа гэж энэ зүрцүүг маань намайг өнөөдөр ийм зоригтой бичлэг хийгээд суугаад нөлөөлсөн юм аа. Хэдхэн хоног өмнө би агаалганд орсон учраас бие тэнхрүүлэх гэж бас тодорхой хэмжээний цаг хугацаа өнгөрлөө. Гэхдээ маш зоригтойгоор сэтгэлийн гүнд маань тодорхой хэмжээний айц байгаа ч гэсэн өнөөдрийн хүртэл жилийн хугацаанд явсан маш олон эргэлзээтэй асуулт, гүжир гүтгэлэг, доромжлол энэ бүгдэд эцэг тавихаар энэ бичлэгийг хийж байгаамаа. Намайг бүхэл бүтэн жилийн хугацаанд маш ихэр доромжилж гүтгэж энэ бүгд бүх зүйл хутлаа. Би яг одоо өөрийнхөө амаар өөрийнхөө биеэр хэлье. Намайг хятад хүнлэгийн маш олон төрлийн өндөрлгүүдтэй явдаглагын одоо сүулдэ миний гэр бүл үр удамдлуу маань дайрж эхэлж байгаа. Тэгэхээр яг одоо энэ гүжирдэг гүтгэлэг хужаа хүний хүүхэд гэсэн энэ муухай зүйлээ болоорой. Би өнөөдөр хужаа юм бол тэгвэл Монгол улсын Гарамгаатар Дандраатар ч гэсэн хужаа хүн болж хувирах гэдэг. А Монгол улсын Гарамгаатар Дандраатар гэж хүн бол миний өвөө буюу одоо бичиг баримтн дээрээ би зэнцэр охин гэж яВДэг ба зээ хүүгийнх нь зээ охин гэж яВДэг байгаа. Тэгэхээр энэ зүйлээ манай арт хүм маань ингээд цогсоогороо энэ бол гэр бүлийн хувийн үнэт зүйллүү дайрсан маш харамсалтай маш эмзэг сэдв юм шүү. Хоёрт намайг төрийн өндөрлгүүдтэй ахуулсан олон зургуудыг маань 53-та бүгднтэй нь яВДэг явуулддаг нууц амраг болгоод хувирчих. Яагаад би өнөөдөр залуу гоо үзэсгэлэндээ байсныхаа төлөө би хүн болгондоо явдаг эмэгтэй болж хувирах хэрэгтэй гэж. Яагаад амжилттай явж байгаа эмэгтэй хүн болгоны ард яагаад нэг ноён хүн сууж явах ёстой гэж. Яагаад ийм нийгэмд ийм ойлголт өөрөө үүсцэн бэ? Та уулзаагүй хүнийгаа оо энэ тийм байлээ. Тэр тийм гэж илэн штэ гэж ярих хэрэгтэй гэж. Намайг зөвхөн харлуулаад байгаа юм бишээ. Зөвхөн намайг Сүнэ гэдэг охиныг та муухай болгож харлуулаад байгаа юм биш. Та ийм балчир жоохон үр хүүхдүүдийнхээ охтуудынхаа мянган мянган охтуудын ирээдүг нийгэмд бохороор харанхуу болгож хэнийг ч ингэж нийгэмд муухай болгож болдгийм байна. Сошиал дээр юу гэж дуртай нэг юм бичэнгүүд тэнд нь итгээд давлгаалаад муухай болгож харлуулж хүнийг өхүүлж бас амьдруулж болдгийм байна. Та тийм нийгмийг үр хүүхдтэй битий үлдээгээрээ. Би өөрөө багш хүн. Мянган мянган шавнартай би 7 жилийн хугацаанд би өөрийнхөө сургалтын төвийг 4 салбарт сургууль болтол нь нэгэд амжилттай би олон шавнартай олон багш нартай сурагчтай хамт олондоо олон эцэг эх нартай сонгууль олгоноор нэг эмэгтэйг золиосон гаргадаг. Жил олгоноор 4 жил нэг болно. Орон нутгийн сонгууль оллоо. Дахиад нэг сонгууль олно. Өрсөлдөгчөө харлуулахын тулд нэг эмэгтэйг зүгээр л нэг зураг тавиал оо энэ хоёр явдаг. Зөвхөн надлуу дайраад байгаа юм биш. Маш олон хүний хамгийн өнөөт зүйл болох гэр бүл рүүнд дайрж эхэлж байна. Хин нэгний амраг болгоч хувиргаж юм. Энэ бол байж болшгүй зүйл. Тэгэхээр яг одоо бүгдээрээ хамтдаа энэ бүх зүйл дээр цэг тавья. Дахиад хин нэгэн ямар нэг эмэгтэйг би золиосонд яваасаг гэж би хүсэхгүй бай. Хин нэгний амьдралаар тоглоосаг гэж хүсэхгүй бай. Энийг дааж явдаг хүмүүс гэж байгаа дааж явахгүй хичнээн хүүхдүүд хүмүүс байгаал. Би баг насаа бас тийм ч сайхан нэрсгэн амьдралаар би үсэггүй. Тийм ч учраас би хүүхдүүд туслахыг хүсдэг юм аа. Яагаад тэгэхээр хүүхэд насын л үлдэх ёстой байхгүй юу? Хүүхдэд ерөөс ийм хар бараан зүйл муухай хар бараан дурсамжийг үлдээж болохгүй. Тэр дурсамж нь арилдгүй том болсон ч гэсэн хичнээн мундаг сайхан байгаад ч хичнээн амьдрал нь сайхан байгаад ч бага насндаа авсан ч чарах нь бага насндаа авсан тэр мэдрэмж нь арилдгүй юм аа.
та одоо яг одоо охиныхоо уцыг гэж юм уу шалгаад охиныхоо сэтгэл зүг хараад үзээрэй. Тэр хүүхэд ч гэсэн хүчрхийл дүртэй явж байгаа юм биш үсттэй. Би махуудын хувьд ч гэсэн би мах бодийн хувьд биш байлаа гэхэд сэтгэл санааны хувьд сошиал орчинд найз нөхдийнхөө хувьд сургууль дээрээ энэ бүгд болж байгаа юм биш үсттэй. Та нэг анзаарад үзээрэй. Өнөөдөр мянган мянган эмэгтэйчүүд өрх толгоолсон эмэгтэйчүүд байна. Хин ч хариуцлага үлээхгүй. Хүүхдтэд болгоол орхиж байна. Маш олон эмэгтэйчүүд тэр хүмүүс ч гэсэн амиа орлоод үхэхийг хүсэж байгаа шүү дээ. Хүсэж байгаа. Гэхдээ яагаад чадахгүй байна вэ? Үр хүүхэд нь байгаа байхгүй. Үр хүүхэд нь байгаа. Үр хүүхэд нь байгаа учраас тэр хүмүүс тийм зориг гаргаж чадахгүй байгаа. Амьдын тамд унаадч болохгүй би үр хүүхдийн хэдлөө би амьдрч чадна гэж бодоод тэр эмэгтэйчүүд өөрөөсөө гарамгүй тийм их зориг хүчийг өөрөөсөө би хүчээр би болгоод амьдрж байгаа байхгүй юу? Тэгээ яагаад эмэгтэйчүүд бид нар нэг нэгэндээ урам зориг өгөөд хамтдаа хөтөлцөөд бид нар босч нэгэндээ туслаад сайхан нийгмийг бүтээж чадахгүй гэж чадна шүү дээ. Яагаад гэвэл бид нар цөөхүүлээ. Цөөхүүлээ юм чи хоорондоо бид нар юроосоо муудалцаж, харгалдаж, нэг нэгэндээ атааж өтөөтэй байж, хов жимхөөж болохгүй. Яаж бид нар сэтгэлэн гэрэл нэмэх вэ? Энэ бүгдний хідүүлэх хүч нэмээ нэг нэгнийгаа хүчрхийлэхэ болий. Монгол иргэд, эмэгтэйчүүд хүүхдүүдийгээ хайрлаж хамгаалах хэрэгтэй шүү. Хамгаалах ёстой, тийм үүрэгтэй. Та өөрөө эцэг хүн, өвөө хүн, ах хүн, та нарт маш их хүч байгаа. Та нар маш их аимхаа, маш их зориггүй, сул дорой эмэгтэйчүүд бидрийг хамгаалж хайрлах ёстой. Тэгэхээр энэ муухай хар нийгмийг ингээд цэг таммаар дахиж хин нэгнийг золиос болохыг үндэ би хараад төвчөж чадахгүй. Эцэст нь хэлгээд яг одоо нийгэмд би болсон энэ муухай хар бараан ийм уур амьсгал нэгнийг хараад зүхдэг, атаа харгадаг ямар ч юм харанхуугаар гүтгдэг, ам дамцсан ярианд итгэдэг ийм нийгмийг цогсоохын тулд хувааса би хичээнэ. Би эцээ хүртэл хичээнэ. Маш их хичээнэ. Мянган мянган охтуудын төлөө мянган мянган гэртээ шаналаад уйлж байгаа үр хүүхдээ тэрвэрэд аргаа ядаад яхаа мэдгүй очроо болохгүй байгаа эмгтээчүүдийн төлөө би чадлаараа тэмцэнэ. Чадлаараа хичээх болноо. Баярлалаа.